Дараагийн мэдээ: аймгийн хөдөлмөрийн хилтэс 2015 онд хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүд 85%-аар явагдаж байгаа юм байна. Аймгийн хөдөлмөрийн хилтэс 2015 онд хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүдээс үлдэж байгаа хоёр хөтөлбөрийн нэг бол залуучууд мэрэгжлийн боловсролын сургалт төгсөгчдийг ажлын байраар хангах хөтөлбөр. Энэ хөтөлбөр хэрэгжих шатандаа явагдаж байгаа юм байна. Мөн хөдөлмөр эрхлэгчдийг дэмжих сангийн төсөл хөтөлбөрт хамрагдаж байгаа иргэдэд зөвлөгөө мэдээлэл өгөх үүднээс хөтөлмөрт хамрагдаж байгаа иргэдтэй ахмадын мэдээлэл зөвлөгөө хүүшлэгийг ажилуулах байсан ч энэ нь үйлчлэгээ удаашралтай байсан. Харин ЯАН болон Дээд Удирдлага үндэсний зөвлөлөөс гаргасан шийдвэрүүдийн дагуу мэрэгжлийн зөвлөгөөг өгөх хүүшлэгийг энэ оны 10 дугаар сарын 20 буюу өнөөдрөөс эхлүүлсэн ба 25-ны хүртэлх хугацаанд төслүүдэд авах юм байна. Ингээд аймгийн хэмжээнд нэг 85 ахмад зөвлөхийг бол ажилуулахаар энэ нь бол юу гэхээр энэ хөдөлмөр эрхтэй дэмжих сангийн хөтөлбөрүүд болон мөн бол энэ хөнгөлтэй зөв сангийн дэмжлэгт хамрагдаж байгаа иргэд дээр бол мэрэгжлийн өндрийн ур чадвартай иргэд дээр бол бизнесийн болон ерөнхийдөө бол үйл ажиллагааны бол зөвлөгөөнүүдийг өгүүлнэ. За энэ маань бол нийтдээ нэг 24 цагийн сургалтын ажлыг зохион байгуулад 24 цагийн хөлсөнд нь бол 64,000 төгрөгийн бол урамшуулалтаа оруулж ажиллахаар нийтдээ нэг 5.5 сая төгрөгийг 85 иргэн бол хамруулахаар бол төлөвлөлөө. За энэ хөтөлбөрөө бол хэрэгжүүлэхдээ бид бол сумынхаа удирдлагууд мөн бол ахмадын холбоотой бол хамтар зохион байгуулж байгаа. Ахмадын холбоотой бол хамтар зохион байгуулах цаа бол гол нь бол ерөөсөө аймгийн төвдөр хэрэгжүүлэх хөтөлбөр бол ахмадын холбоотой хамтар зохион байгуулах гэдэг бол шийдэл төрөл бол ахмадын холбооны даргатай бол ярилцсан байгаа. За сумдуудынхаа бол нийтээ 54 зөвлөх ажлууд болох учраас эднийг бол сумдынхаа нэстэртэй холбоотой сумдаасаа бол мөн ахмадын оргоороо дамжуулах бол хамрагдана. Тэгэхээр ерөнхийдөө манай иргэд бас энэ хөтөлбөр хамрагдах сонирхолтой иргэд маань бол хамтын холбоороо дамжуулаад бол хүсэлтээ хэрэгжүүлэх боломжтой. Мөн бол шууд манай хөдөлмөрийн хэлтсийн хөтөлбөр хариуцсан мэргэжлийн мэдээлэл авах боломжтой байгаа. За мөн бол энэ хэд энэ 10 сард сангийн яамнаас бол хөдөлмөрийн хэлтийг дэмжих сангийн төсвийг бол тодорхой хэмжээгээр бол байрлалт хийсэн байгаа. Бүх аймагуд дээр хийсэн байгаа. Хөдөлмөрийн хэлтийг дэмжих сангийн төсөв дээр. За ингээд энэ бол энэ 10 сартаа багтаагаад бол энэ хэд энэ төсвийг ирэх өгнө гэдэг бол шийдвэр бол яамнаас хөгсөн байгаа. Тэгээ манай аймгийн хэмжээнд бол нийтдээ нэг 560 сая төгрөгийн бол хэрэгцээ мөн бол одоо гэрээ байгуулчихсан ажил нь хийгдсэн юм байна ажилтнууд байгаа. Энийхэн сангуурчдыг ерөнхийдөө бол яамнаас бол авахор бол хүсэлтээ илгээсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө бол манай иргэд зарим нэгэн ажлууд нь хийгдсэн байгаа. Хувийн хвчлийнхэн бол ерөнхийдөө ажил хийгдээд сангуурч болгохгүй байгаа гэсэн бухимдал байгаа бол энэ сангуурчдын маань ирэх бол энэ 10 сартаа багтаагаад нэгдэхэр байгаа гэдэг нь бол иргэд болон ажлын нэгжүүдийнхэнтэй бол мэдээдээ мөн бол энэ хэд хөдөлмөр эрхтэй дэмжих сангийн жижиг зүйлийн их үүсвэр бол энэ 10 сартаа багтаад бол дэмжсэнгээс хуваарлахаар бол төлбөрсөн боловч одоо энэ нь бол өгөөм байдлаар орж ирээгүй байгаа. Гэхдээ бол энэ 11-ээсээ бас сартаа багтаагаад энэ ондоо ер нь бол энэ 10 сартаа багтаана гэсэн боловч одоо өгөөм байдлаар орж ирээгүй байгаа боловч энэ бол 11-ний сартаа багтаагаад дэмжих сангийнхаа бол их үүсвэрийг бол хуваарлаад төрийн банкын дээр бол зээлээ олгож эхлэх бол ажил эхэлнэ. Тэгэхээр бол манай иргэд мөн бол энэ жижиг зээлийг сонирхч байгаа жижиг зээлийн төсвүүдэд өгсөн байгаа иргэд мань бас энэ төсвүүдийн иргэд сэргээх мөн бол одоо удирдлагын чанартай хийгддэг хавар өгсөн төсвүүд мань одоо ялангуяа өнгөрсөн нөгөө тайлах гэдэг юм уу тийм төсвүүдээ бол сэргээх өөрчлөлт ажлуудаа бол зохион байгуулахын зүйтэй байна. Мөн энэ 10 дугаар сар сангийн яамнаас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн төсвүүдийг бүх аймагуудад байрлалт хийсэн байна. Гэсэн хэдий ч энэ 10 дугаар сард багтаагаад буцаан олгоно гэжээ.